Бэлгийн хамт эрхийн газрын дарганц зөвлөлийн хурлаар Бэлгийн хамт эрхийн газраас ийм анхны нийлүүлэх байгууллагын эмийн сангууд хийсэн шалгалтын дүнг хяналт шалгалтын дүнг хэлцлээ. За энэ тухай сурвалжлагыг бол манай шатгуулч Чимэл хам бидэнд хүрэх болно. Энэ өдөр өмдөргий. За баярлалаа. Өдөргий. Эмийн сангууд болон ийм анхны нийлүүлэх байгууллагуудад ямар зөрчил илэрч байна? Хамгийн гол зөрчлөөс нь эхлэх үү? Ер нь бол Улсын хэмжээнд 206 ийм хангамж нийлүүлэх байгууллага 1311 эмийн сан байт юм байна. А тэгээд эдгээр эмийн сангуудын 20% нь хяналт шалгалт хийсэн байгаа. Тэгэхээр хяналт шалгалтын дүнгээс харахад бол эмийн сангууд хугацаа дуусан ийм бүтээгдэхүүн барьлуулдаг. А дээрээс нь хугацаа дуусан ийм бараа бүтээгдэхүүнийг барьлуулдаг энэ дээр ямар нэгэн зөрчлөөд одоо нэгэн дарагддаг. А дээрээс нь ямар ч зөвшөөрлөгүй жараар ийм алдагддаг зэрэг олон дутагдал илэрсэн гэж мэргэжлийн албан ерөнхий газраас мэдээлсэн. А жишээлх юм бол Баян Улсын аймгийн Баярхан гэдэг эмийн сангийн өдөрт нокэн, нарагийн гих зэрэг нойрсох төрлийн энэ бэлтгэлүүдийг маш их хэмжээгээр агуулж ирсэн бол тогтоогдсон байгаа. Ингээд мэргэжлийн албаны газрын албаны үнийг яриа хүргэе. За хяналт шалгалтаар илэрч байгаа нийтлэг зөрчил дутагдлыг эмийн сангуудад нөгөө зөрөөр болох хэмээл зоргоо олгодог асуудлууд маань байсаар байна. За мөн мэргэжлийн болсон хүчний хангамж хангалтгүй байна. За эми сангууд зарим эми сангуудын ажлын байрны эрүүл хүн нөхцөл бол бас төдийлөн хангалттай биш байна. За энэ зөвш тавирлж байгаа тээврийн хэрэгсэл маань яг эмийн зөвш тавирлах гормийн дагуу болж чадахгүй байгаа зэрэг бол нийтлэл зөрчил дутагдлууд бол илэрч байна. За үүнийг арилгах хөрөнд бол мэрэгжлийн хамтын байгууллагаас улсын байдлагч тэгээ аалт албан шаардлагаар хугацаатай үүрэг даалгавар өгч зөрчлөөр арилгах арга хэмжээ авч байгаа. Тэр энтэй холбоотой асуудал үндэсний аюулгүй байдлын бас нэг гол асуудал байдаг. Ер нь манай асуудал хичнээн ийм хангамж нийлүүлэх байгууллагын эмийн сан байна. Тэдгээрийн олгодог тусгай зөвшөөрлөг ер нь хэн олгодог юм бол энэ зөвшөөрлөлтөө холбоотой ямар мэдээлэл байна? Ер нь бол стандарттай 5,000 хүн тутамд нэг эмийн сан байх